амар мэндүү барилга чахар барилга чахар бидэн бай амтэн тижэгч тийм үү амтэн тижэгч Yes. Мод чин
Бидэн бий болгоё ёо. Барилга чин, барилга чин. Тийм үү, барилга чин. Тэгэхээр амар мөндөө амтэн дэж авч. Бидэн бай. Би болгоё. Амтэн тижээгч. Тэгэхээр тийм ээ. Барилга чи, барилга чи, барилга чи. Амар мөндөө би болгоё. Барилга чи. Амар мэн за би болгоё ёо. Тийм үү. За модч түйтэй. Модч. Бидэн бай. Цэгэр. Баринах чи. Тийм үү. Цэгэр. Баринах чи. Амар мэн дүүгээ. Амар мэн дүү. Тимо зүй болгоё я. Барилга чин. Элэн үүсгэ. Байлны дараа үүсгэ. Бидэн бай. Захар. Шаасан зитлээ үүсгэ. Үүсгэ. Бэлэн үүс хийгээ үүс хий. Тийм үү? Захар барилга чамар мэндүү барилга чам. Бидэн бай. Захар барилга. Тийм үү? Үүсгэй. Бидэн бай. Барилга чин, барилга чин. Шаасан зүйлээ үүсгэй. Амар мэн дүү. Барилга чин, барилга чин, барилга чин. Бидэн бай. Захир. Тийм үү. Айдаа үүсгэй. Тийм үү. Бидэн бай. За. Барилга, барилга чин, мод чин. Бидэн бай. Амар мэндүү. Тийм ээ. Мод чин. Шаар сонс. Тийм үү. Мэдлэг үүсгэй. Мэдлэг үүсгэй. Мэдлэг үүсгэй. Мэдлэг үүсгэй. Мэдлэг үүсгэе, мэдлэг үүсгэе. Тийм үү, барилга чин, барилга чин. Мод чин. Бидэн бай, амар мэдүү. Барилга чин. Захир, барилга чин. Тийм үү. Барилга чин, бидэн бай, барилга чин. Мод чин. Элэн шаар. Шаар сонс. Элэн үүсгэй. Элэн үүсгэй. Амар мэндүү. За, за. Барилга чин. Элэн үүсгэй. Шаар
Yes.
Thank you.
Амар минь дүү. Би болгоё. Би болгоё. Зүйтэй. Тийм ээ. Бэлэн байна. Зарлагчин. Барилгачин. Байна. Тийм ээ. Тийм ээ. За, би болгоё.
За барилгачин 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 Thank you.